За, өдрийн мэнд. Энэ чулууны завсраас, тийм ээ, ус урсж явах үедээ ингээд cavitation буюу ус уур болж, тийм ээ, агаар болж ингэж хувирж байгаа энэ үзэгдэл бол энд ажиглагдаж байна. Энэ ингээд хөөсрөөд, тийм ээ, оргилж гарч ирээд байгаа биз. Тэгэхээр энэ бол одоо усны бас нэг онцлог шинж чанар байгаа. Одоо хичнээн, тийм ээ, температур, буслах температур хүрээгүй байсан ч гэсэн даралтын утга, тухайн температурын утга хоёрын одоо өгөгдлөөс шалтгаалаад ус бол уур болж хувирдаг үзэгдэл одоо энд явагдаж байна. Энэ доороос ингээд гарч ирээд байгаа. Ус ингэж ороод энд жоохон хуйларсан марктай даралтын өөрчлөлтөнд оронгуут одоо усны молекул огцом, тийм ээ, уур болж хувираад өөрийн эзэлхүүнээ ингээд томруулж байгаа учраас тэнд бол одоо ингээ агаар үүсээд байгаа юм шиг ийм нөхцөл байна. За, энэ бол усны молекул уур болж хувирч байгаа тэл хэсгийн үзэгдэл байна.